Олгодог докторын дараах судалгаанд сайдын нэрэмжит инновацийн тэтгэлэг олгох журмын дагуу өнөөдөр 10 залуу эрдэмтэн тэтгэлэг гардаж авлаа. Уг тэтгэлэг нь эрдэм шинжилгээ, судалгаа, туршилт, зохион бүтээгчлээрээ инновацид чиглэсэн төсөл бичиж чалгарсан залуу эрдэмтдийн судалгааны ажлыг дэмжин үр дүнгэн бүтээл болгох зорилготой юм байна. Докторын дараах судалгаагаараа тэтгэлэгт хамрагдахаар 50 орчим бүтээл ирүүлснээс ийхүү шилдэгүүдийг шалгаруулжээ. Монгол улсын их сургуулийн эрдэм шинжилгээний ажилтан даваа бүрүү Токиогийн их сургууль биотехнологийн чиглэлээр докторийн зэрэг хамгаалсан. Суралц хугацаанда ургамлын өсөл төгжлтийг нэмэгдүүлэн гадаад орчны тохиромжгүй нөхцөлийг даван туулах чадвараа сайжруулдаг шин генийг илрүүлсэн байна. Үүнийгээ зарим төрлийн зэрлэг ургамлд шилжүүлэн суулгаж хотын тохиолдолд хувь нэмрээ оруулахар шийдсэн байна. Далийн яган буюу дагуур тэрэлж ургамал нь одоо уулын ойд сүдэрсэг газар ургамал ургадаг. Тэгээд наранд гаргаж ирээд ил тавиад ургуулчаар гандаад одоо ургаж чадахгүй байдалд хүрдэг байна. Тийм учраас түүнийг нь генийн түвшинд зохицуулж одоо тэр нарны хурц гэрлийг төсөөлөх чадварыг нэмэгдүүлдэг генийг нь нийлгэжүүлээд тэгээд Улаанбаатар хотынхоо гудамж талбай тарьчих юм бол одоо энэ олон нас цэцэг ургамал учраас жил болгон тэгэж авчир сулах шаардлагагүй. Тэгээд хүн хүч хөрөнгө мөнгөний хувьд ч гэсэн одоо айгүй ашигтай тийм ажил болох юм аа. Тэгэд байгальд ээлтэй технологи болох юм аа. Залуу эрдэмтэн хорлоо хүний болон байгалийн нөлөөгөөр бохирдож доройтсон газрыг микробиологийн аргаар нүхэн сэргээх технологи боловсруулж, улмаар микробийн бэлтгэл үйлдвэрлэх нь хөрсний бохирдлын хэмжээ ихтэй манай орны хувьд чухал болохыг танилцуулж байна. Тэгвэл судлаач инх жаргал чихрийн шижин өвчтөе хүнд зориулсан гутал үйлдвэрлэж түүнийгээ зах зээл нэвтрүүлэх хэрэгтэй хэлж байна. Тэдний аль алин судалгааныхаа ажлын санааг гадны оронд суралцж байхдаа олжээ. Ер нь биологийн нөхөн сэргээлт бол физик химийн нөхөн сэргээлтийн аргуудыг бол эдийн засгийн хувьд олон дахин хэмнэлттэй байдгийг бол эрдэмтэд батлсан байдаг. Гадаадын өндөр хөгжилтэй орнууд бол биологийн аргаар тэр дундаа микробиологийн аргаар одоо бохирдсон орчныг нөхөн сэргээх, цэвэршүүлэх одоо юм ажил бол их хийдэг. Манай орны хувьд бол нутгийн омгийг илрүүлж одоо тухайн одоо бохирдсон орчинд нь микробиологийн аргаар нөхөн сэргээлж явуулах бүрэн боломжтой. Чихрийн шидэг хүний хөл мөн одоо их хөлдөрдөг, эсвэл хуврайсдаг гэх мэт шалтгаанаас болоод чинь арьсан амьсгалдаг одоо үзүүлэлтэй гэдэгтэй. Арьсан гутал өмсөх бас хэрэгтэй. Мөн бактерийн эсрэг мөөгөнцийн эс гэсэн үйлчлэгээтэй материалууд бас байх ёстой. Судалгаа хийх гэдэг нэг хэрэг, харин хийсэн судалгаагаа амьдралд хэрэгтэй бүтээл бас бодит ажил болох тал дээр анхаарах нь чухал гэдгийг боловсрол шинжилгээ ухааны сайд залуу эрдэмтдэд хандан хэллээ. Дэлхийн хэмжээний асуудлыг шийдэх тэр ирмэлзэл бол манай залуу судлаачдаас үнэхээр одоо үнэртэж байгаа, мэдрэгдэж байгаа. Тийм учраас бол бид нар Монголын шинжилгээ ухааны маргаашд бол үнэхээр гэрэлгээтэй, маргаашд бол үнэхээр итгэлтэй байгаа. Тэгээ бидний мөрөөдөл, бидний зорилго бол Монголыг дэлхийн шинжилгээ ухааны диважин болох зорилготой. Тэгэхээр тэр диважин байгуулах ажил та бүхэн бол үнэхээр гар бие шамдаж ажиллана гэдэгт бид нар итгэлтэй байна. Залуу эрдэмтдийг дэмжин тэдний шилдэг судалгааны ажилд олгодог тэтгэлгийн хэмжээ 10 сая төгрөг. 2010 оноос хойш энэхүү тэтгэлгийг нийт 36 хүн хүртээд байна.